Компани засаглалын үндэсний зөвлөлийн дарга Ганбаяртай уулзаад байгаа юм аа. Тэгэхээр яг өнөөдөр бидний санхүүгийн зах зээлийг бүхэлд нь ирэх 10 жилд хэрхэн хөгжүүлэх вэ гэдгийг хэлцэж байна шүү дээ. Тэгэхээр энэ санхүүгийн зах зээл гэдэг энэ том салбар дотор компани засаглал ер нь энэ засаглал яагаад чухал юм бэ? Яагаад өнөөдөр санхүүгийн зах зээлийн асуудлыг ярихад компани засаглалыг давхар ярих шаардлагатай болов? Ерөн бол компани гэж яг нэг тодорхой хууль этгээд шинж айгүй засаглалч айгүй хөргөн ойлголцчууд одоо тусгай тогтнол улс орны хэмжээнд яригдах том засаглалын тогтолцоо байгаа шүү тийм ээ. Гэхдээ тухайн засаглалыг тухайн одоо нэг салбар институтийн төвшөнд ялангуяа энэ санхүүгийн салбарт нь бол бож үзэх хэрэгтэй байхгүй. Өөрөлдөө санхүүгийн салбарынх нь өөрийнх нь энэ засаглал нь тийм ээ. Санхүүгийн салбарынх нь өөрийнх нь нээлт тод байдал. Санхүүгийн салбарынх нь өөрийнх нь одоо нээлттэй эрхтэгч байдал. Зах зээлд оролцогч нь эрхтэгч нээлттэй байна уу? Санхүүгийн зах зээлд оролцож байгаа олзогчдын хяналт хариуцлагын тогтолцоо хэрэгжүүлж чадж байна уу гэдэг нь маш чухал асуудал. Тийм учраас компани гэхэлэр яг ганцхан одоо бизнес үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн хувьд бол компани засаглалыг ярихаас гадна public governance буюу нийтийн засаглал гэдэг бол аюул чухал зүйл. Бид нар өнгөрсөн хугацаанд одоо шилэн дансны тухай хууль, татврын өрчөөлийн хууль гэдэг ерөнхийдөө бизнесийн аж ахуйн нэгжүүдийг цоо шинээр эхлэх одоо гарааг нь эхэлж байна л да. Энэ бол маш чухал зүйл. Дараагийн түвшинд бид нар яг энэ санхүүгийнхаа салбарын засаглалыг өөрийнх нь гол зүйлийг баримтламаар байна. Нэгдүгээр гол зүйл юу гэхээр санхүүгийн салбарынх нь өөрийнх нь үнэт зүйлс юу юм? Яагаад санхүүгийн салбар байх ёстой юм? Санхүүгийн салбарынх нь өөрсдийнх нь бодлого нь ямар байх ёстой? Тэм учраас манай хорооны зүгээс санхүүгийн салбарын хөгжил 2025 гэсэн хөтөлбөр гаргасан. Өөрөнгө гэсэн тогтолцоог нь бий болох ёстой байхгүй. Санхүүгийн салбарын тогтолцоог авч явж байгаа 3 байгууллага бол Сангийн яам, Монгол банк, санхүүгийн сохроо 3-ын нэлсэн одоо санхүүгийн төтөлбөрийн зөвлөл шүү дээ. Энэ байгууллага нь өөрсдийнх нь санхүүгийн салбараа бүхлээр нь олж харж яана гэдэг чинь маш чухал асуудал. Бид нар байнга жил болго ярьдаг шүү дээ. Мөнгөний бодлого болохгүй, сангийн бодлого болохгүй, мөнгөний бодлого, сангийн бодлого уйлдахгүй байна гэдэг чинь санхүүгийн салбарын өөрийнх нь энэ засаглал нь болохгүй байгааг харуулдаг байгаа. Тэр утгаараа өнөөдөр ярих хэмжээ бас энэ 3 байгууллагын төлөөллийг оролцуулаад энэ нэг томоохон төвшөнд нь энэ санхүүгийн салбарын засаглалыг нэг олж харъя. Одоо өнөөдрийн байдлаар харахлаа зэрэг бид нар чинь нийтдээ банкны нийт актив бол 21 их 80 төгрөг байгаа тийм үү. Гэтэл үлдсэн тэр маань нийт зах зээлийнхаа маань 96% эзэлж яадаг. Үлдсэн одоо нэг 3% нь бол хөрөнгөний зах зээл. Тэгээд үлдсэн бичил санхүүгийн банк усных даатгалынх гэж өвчиж байгаа байхгүй. Гэтэл эн чинь нөгөө талаас өрсөлдөөн бий болж чадахгүй шүү дээ. Хөрөнгөний зах зээл гэдэг зүйл хөгжөөд ирэх юм бол хүмүүс чинь арилжааны банкнаас зээл авах биш. Хөрөнгөний зах зээл дээр хувьцаа гаргахыг боддог. Гэтэл өнөөгийн байдлаар энэ хувьцаат компаниудын нийт хөрөнгөнд ногдох хөтөлбөрийн хэмжээг тоосоход нийт хөрөнгөнд ногдож байгаа хөтөлбөрийн хэмжээ нь 55% байжсэн. 2012 оны судалгаагаар бид нар судалгаа хийхэд эн чинь 47% байсан. Нөгөө нэг хөрөнгө хувьцаат компани чинь хувьцаа гаргаж олон нийтийн хувьцааг арилжах ёстой байтал өөрсдөө ингээд дахиад банкнаас зээл аваад дахиад нөгөө нэг өрөндөө баригдаад яваад байна шүү дээ. Тийм учраас энэ тогтолцоог өөрчлөхлөөсөө бид нар энэ хөрөнгөний зах зээлийн реформын шин чанартай зүйл хийх ёстой гэж үзээд ерөөсөө холбогдох ажлуудыг хийж байгаа л да. Тэгэхээр засаглал чухал гэдгийг та ярьж байна. Тэгэхээр энэ санхүүгийн салбар дотор одоо засаглалаараа тэргүүлж байгаа бас дэд салбар нь эсвэл аль нэг байгууллага нь юу гэдэг юм бол мөн араас нь чангааж байгаа тал гэвэл юу вэ? Засаглал сайтай гэж хэлэхэд бол нөгөө талаас яг хэд хэдэн зүйлтэй засаглал гэдэг бол ерөнхийдөө нэг субъектив ойлголт байгаад байгаа байхгүй. Засаглал гэдэг бол үндсэндээ ил тод байх, нээлттэй байна. Удирдлагын одоо хувьцаа эзэмшин зүгээс эрхтэгч байна, хяналт хариуцлагатай тогтолцоо байна уу гэдэг талаас ерөнхийдөө зарчмын хувьд бол ярьж байгаа шүү дээ тийм ээ. Засаглалынх нь үндсэн одоо өргөн хүрээгээр ингээд аваад үзэх юм бол энэ чинь нөгөө талаас нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулж ийнэг үү гэдэг л асуудал. Өнөөдөр хичнээн компани ашигтай ажиллаж байна гэдэг чинь сайн цэгцэлтэй харуулж байгаа шинж. Өнөөдөр эдийн засгийн хүндрэлтэй үед хичнээн компанийн эдийн засгийн хүндрэлийг даван туулж хийж яана гэдэг нь сайн засаглалтай, сайн тууцтай, сайн удирдлагатай энэ тогтолцоотой компани хөл дээр босч явж байгаа байхгүй. Засаглал муутай бол аяндаа одоо тийм учраас ерөн бол 96 оны Азийн эдийн засгийн хэмжээнд харахад ч гэсэн ерөөхдөө засаглал муутай салбарууд нь ингээд унаад өгдөг. Засаглал сайтай хамтын удирдлага хэрэгжүүлэх, хамтаараа шийдвэр гаргадаг. Тэр туцын гишүүд нь маш өндөр мэдлэг чадвартай, зөвлөгөө өгдөг, бодлого боловсруулдаг тийм мундаг хүмүүс байж компаниг бизнесийн байгууллагад авч явдаг. Гэтэл бид нар мэдчихээн 2010 онд бид нар энэ эдийн засгийн форумыг нь ордонд болж исэн. Тэгэхэд тэр юу ээж исэн? Голланд өвч ингээд ярьж исэн шүү дээ. Голланд өвч. Хэтэрхий бид нар уулуурхай хараат байна гэдэг асуулт ярьж исэн. Тухайн үед тэр Голланд өвчин гэж болцсон юм байна. Монгол болох юм байна гэдэгт хинч бодож байгаагүй. Их сайхан гоё ярьсан нөгөө супер цикл гэдэг шиг тухайн үед ярих хэрэгтэйсэн байхгүй.
тухайн супер цикл яриад одоо уналтын үе ирэх юм байна. Тийм учраас удирчлаа бид 5 жилийнхаа стратеги төлөвлөгөөг энэ чиглэлээр авч явъя. Ийм марга хэмжээ авъя. Ганц уудахаан салбартынхаа орлогоос төсөв бүрдүүлж бусад дэд бүтцийн салбарууд байдаг юм уу? Бусад одоо газар тариалан тий одоо юу гэдэг мал аж ахуй үндэсний үйлдвэрлэл одоо юу гэдэг тэр салбартаа асуудал авъя гэдэг бодлогыг гаргах хэрэгтэй байсан байхгүй юу? Энэ бодлого чинь нөгөө талаас засаглалын тухайлч үү дээ. Нөгөө талаас засаглал гэдэг чинь өөрийн гэсэн үнд зүйлсийг хэрэгжүүлж байгаа. Үнд зүйлстэй тулгуурсан хамтын удирдаг. Дээрэс нь бизнесийн олон энэ эдийн засгийн бодлого энэ бодлогыг нь гаргаж өгөх, төлөвлөгөөг гаргаж өгөх. Дээрэс нь тогтолцоог нь бий болгох гэдэг энэ цогц тулгын 3 жилийн энэ 3 систем. Энэ 3 бий болж ээж л улс орон хөгждөг. Энэ 3 бий болж ээж компани хөгждөг. Тэм учраас нөгөө талаас нь харахад бид нар бол 13 оноос эхлээд компани захирал үндэсний зөвлөлийн зүгээс үндэсний тайлан гэж гаргасан. Хойш удаа саяхан бас гаргасан. Энэ дээр бид нар хувьцаат компани, аудитын компани, банк ус, даатгал тийм ээ. За төрөмжлөх компани, мөн гадаад хувьцаа гаргасан компаниуд гээд нийтдээ 7-8 салбарын компаниудын санхүүгийн үзүүлэлтүүдийг 15 оны тузын гишүүдийн мэдээллийг компани холбогдох мэдээлэлд гаргаж тавьсан байгаа. Бид нар мөн түүнээс гадна гадаад хувьцаа гаргасан 35 одоо хувьцаат компани бүх одоо нөгөө ямар эцэг эзэмшдгийг хин туузд байдгийг компани ямар бүтцтэй ямар үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг мэдээллүүдийг бид гаргаж тавьсан. Энэ чинь ил тод байдлыг гаргаж байгаа басны хэлбэр. Тэр тайлангаас үзээд хамгийн одоо ашигтай ажиллаж байгаа компаниг нь хар ашиг гэдэг бол нөгөө талаас засагтайгаа шууд хамааралтай. Гэхдээ эдийн засгийн энэ үед энэ хямралтай үед бизнесийн байгууллагууд маань энэ эдийн засгийн хүндрэлийг даван туулах төлөвлөгөө гаргах хэрэгтэй. Тузын гишүүд нь ажиллаж чадахгүй, мэдлэг чадваргүй хамаатан саднаа оруулсан тийм тузаагаар тэрийг солих хэрэгтэй. Харин өөр төвшин боддог хүмүүсүүдийг тусдаа оруулаад манай бизнес энд явж байна. Цаашдаа манай бизнес яаж ажиллах ёстой юм? Бид нар яаж техникийн зах зээлд өрсөлдөхийн мэдлэгээр бодох хэрэгтэй. Одоо боломж байх юм бол гадны одоо мундаг одоо хөрөнгө оруулалтын зөвлөхүүдийг авч тусдаа оруул. Ийм олон боломж байгаа хгүй. Энэ тал дээр манай одоо бизнесийн байгуул дахиж нэг бодож үзээд өнгөрсөн үед ямар алдаа хийсэн, цаашдаа бид нар яаж ажиллах ёстой юм бэ гэдэг л одоо том бодлогын шийдвэр гаргах шаардлагатай байгаа. Тийм үү. Тэгэхээр 2025 хүртэл хэрэгжүүлэх төлөвлөгөөгөө гаргаж тавилаа гэж та хэллээ шүү дээ. Тэгэхээр яг энэ эх 10 жил жишээл яг компани засаглалтай холбоотой ямар ажлууд хийхээр төлөвлөсөн? Бидний зүгээс үндэсний хөтөлбөр хэрэгжээд одоо 16 одоо дуусч байгаа. Гэхдээ эхний шатнд бид нар чинь холбогдох хууль, дүрм журм зохицуулалттай холбоотой өөрчлөлт хийсэн компани тухай хууль, үн цаасан зах зээлийн тухай хууль, за мэдээлэл ингээл тод байдлын журам, за дээрэс нь одоо энэ хөрөнгөний биш хувьцаа гарах бүртгэлийн журам гэдэг холбогдох дүрм журмууд, за аудитын тухай хууль, нэгтэн болохын тухай гэдэг санал энэ төр оруулаад явсан. Хэрэгцээ орчин бол ерөөхдөө боломжийн болцсон байж байгаа. Энийг бол дахин сайжруулах хэрэгтэй. Нөгөө талаасаа бид нар энэ засаглалыг сайжруулалттай холбоотой тузын гишүүд буюу компани одоо нөгөө нэг хувьцаа эзэмшин төлөөлөх тузын гишүүдийг бид нар 2500 гаруй тузын гишүүдийг сургалтанд суулгасан 12 сургалтын байгууллагад дамжуулаад энэ нь анхан шатны ойлголтыг өгж байгаа. Өөрөлд мэрэгчсэн ихтлэн бодогч шиг тузын гишүүд мэрэгсэн тузын гишүүн болгож байгаа. Энэ хүмүүс тодорхой хэмжээний шатахтай болж эхэлж байна. Бизнесийг ойлгож эхэлж байна. Одоо эдгээр хүмүүс дараагийн түвшинд нь ажиллах хэрэгтэй биш үү? За яаж бизнесийг ерөн за туuz гэж нэг ингэж ажиллах юм байна. Компани гэж нэг юм байдаг юм байна. Энэ салбарын хөгжил цаашдаа юу байх ёстой юм бэ гэдэг илүү судалгаа хийдэг, шилгээ хийдэг, гадаад түвшинтэй ажилладаг, гадаадын компанидыг оруулж иж хөрөнгө оруулалт татдаг. Энэ түвшинд нь ажиллах чадвартай туuz хэрэгтэй байгаа даа. Тэм учраас дараагийн түвшинд бид нар одоо хувьцаат компани болон энэ арилжааны банк, даатгалын компани, за тэгээд ихтгэлцэлтэй банк санхүүгийн байгууллагууд, аудитын компаниг бид засаглалт тулгуурсан үнэлгээ хийх гэж байна. Компани засаглалын кодекс гэж байдаг. Санхүүгэл хорооноос 2007 онд батлаад бид нар сүүлд нь 14 онд баталсан. Тэр кодексын дагуу бид засаглалын үнэлгээ хийгээд олон нийтэд тавина. Аль компани ямар үнэлгээтэй байна гэж. Та Гонконгод явсан, Хятад явжсан компаниуд нэрийн хуудсан дээр өөрийн гэсэн одоо ABC гэж байдаг шүү дээ. Үнэлгээ. Тэр үнэлгээг тавьж ээж муу B гэсэн үнэлгээтэй компанитай бол A гэсэн компани харьцдаг байхгүй юу? Тийм учраас нөгөө талаас сайн дурын байдлаар өөрсдөө засаглалыг сайжруулах, санхүүгийнхаа чадхыг зөвчүүлэх, улам томрох байдлаар хөндлөнгийн үнэлгээ тавьж иж бид нар компанидыг энэ талд нь уралдуулах шаардлагатай байдаг. Нөгөө 60 чагуунсыг уралдуулаад нэг нь төрүүлнэ гэдэг шиг компаниудыг засаглалын чиглэлээр нь уралдуулж үнэлгээг олон нийтэд тавьснараа компани аяндаа энэ талаар анхаарах хэрэгтэй байна л да. Ялангуяа төрөмж компаниуд бол энэ дүндээ хашаад өгөхгүй байна. Тузын гишүүд нь бол тийм чадхтай биш. Гүйц захирал дээр л тулгуурсан л явж байгаа. Тузын гишүүдэд гүйц захиралтай зөвлөгөө өгөх тийм чадхтай хүмүүс байхгүй байна. Ихэнх нь төрийн төлөөлөл бизнес дээр ажилласан туршлагагүй нэг төрийг төлөөлөх ёстой юм даа гэж сууж байгаа болохоос тухайн салбараа бүрэн сайн мэддэг цаашдаа бизнес яаж хөгжих ёстой юм бэ гэдэг ойлголт тузын гишүү үнэхээр хурхан байгаа даа. Тийм учраас энийг чадахч болох
Дээрэс нь хараацс тузан гишүүдийг хараацс байдлаар ажилуулдаг. Нөгөө тузын дэрэгт хороодууд нь ажилдаг. Компаниудын дотоод хяналтын албаараа дамжуулж тайлганадаг. Тийм ээ. Энэ олончин айгүй өргөн асуудал байгаа юм л да. Энэ засаглалыг бий болгож ээж бизнес чинь хөгждөг байхгүй юу? Өөрөөр гэр бүлийн засаглал гэж штэ. Эхнэр нөхөр хоёрын хооронд харьцаа. Энэ хоёр зөв харьцаа бие дээл тод нээлттэй тий сайхан байж аль бичин сайхан амьддаг үстэй. Тэрнтэй ялгаа байхгүй бизнесийн хувьд. Тийм ч бас засаглалыг сайжруулах бид нар цаашдаа үндэсний хөтөлбөрийг үргэлжлүүлнэ гэж бодож байгаа. Засгийн газар бид нар тайлангаа тавья гэж бид нар бас өгсөн байж байгаа. Ер нь тэгээд засгийн газар тайлангаа тавиад цаашдаа бид нар өөрөөгөө зохицуулах хөндлөнгийн одоо Америкэн бол FINRA, Европт бол Watchdog гэсэн байдлаараа бол хөндлөнгийн сайн дурын байдлыг компаниуд ил тод байдлыг хангадаг талаас нь ажиллах хэрэгтэй байна. Тэгвэл бүх юмыг ингээд төр хариуцах хэрэгтэй гэхлээр зэрэг төрийн байгууллагын төсөв байхгүй байгаа гэдэг чөлөөтэй хийж явж болохгүй. Дээрс нь устраас хараад байдал учраас энэ засаглалын ажлыг хэрэгжүүлэхэд төрийн байгууллага хэрэгжүүлэх бас нэлээд төвөгтэй байдаг юм гэдэг мэдэрлээ дээ. За тань маш их баярлалаа. За.